Ядарч сүлдээд байгаа, эрч хүчгүй болоод байгаа, за мөн одоо их амархан ууралдаг, стресстэй болчихсон, анхаарал төвлөрөлт бол их муудчихсан хүмүүсийн үеийг энэ чинь лайк дараад үлдээж. За ямар олон хүмүүс ийм шинж тэмдэгтэй байгааг бүгдээр тэндээс олж харъя. За эдгээр шинж тэмдэг бол одоо маш олон шалтгаанаар л үүсдэг. За гэхдээ биднэрт маш ойрхон байж болох нэг одоо шалтгааныг би өнөөдөр хэлж өгье. За яг одоо миний хэлэх хүнсүүдийг та маш сайн сонсоорой. За үүнд бол чихэрлэг, газтай ундаа, за мөн газгүй ундаанууд орж ийн, бүх төрлийн амттангууд орж ийн, за мөн хатуу зүйлэн чихрүүд орж ийн, йоото орж ийн, за мөн цагаан гурил, за мөн одоо цагаан гурилаар хийсэн цагаан талах байж ийн, за мөн цагаан будаа, донат, за мөн нарийн боо болон хатаасан хасарван жимс орж ийн. За эдгээрийг та өдөр тутмдаа хэрэглээд байх юм бол цуснах сахарын хэмжээх өндөрсгнэ. За саяын дурдсан хүнсүүдийг та өдөр тутам тогтмол их хэрэглээд байвал танд юу болохыг нь хэлж өгье. За нэгдүгээр хөлсөнд дах сахарын хэмжээ өндөрсөх үзүүлэлт гэж байдаг. Гликемик индекс гэж байгаа. За энийг бол одоо 1-ээс 100 хүртэл одоо тоогоор хэмжиж үздэг. Саяын миний хэлсэн хүнсүүд бол тэр 70 буюу түүнээс дээш одоо энэ орсон хүнсүүд байж байгаа. Тэгэхээр энэ одоо өндөр одоо үзүүлэлт авалсан цуснах сахар хэмжээг өндөрсдөг энэ хүнсүүдийг та өдөр тутам тогтмол хэрэглээд байх юм бол нойр булчирхай маань одоо ядарчдаг байх нь. За тэр нойр булчирхаанаас инсулин гэдэг нэртэй даавар ялгараад цуснах сахарын хэмжээг тогтвортой байлгадаг. Тэгвэл энэ зүйл их одоо нойр булчирхаанаас ялгардаг энэ инсулин гэдэг даавар маань одоо их одоо ялгарч ажиллаа хийсэнтэй холбоотой их ядраад ажиллаа хийж чадахгүй болдог байхan. За ингээд 2 дугаар хэлбэрийн чихрийн шижин өвчтөй болох магадлал эрсдэл өндөр болдог байхan. За 2 дугаарт нь сэтгэл санаанд их нөлөөлж идэг. Ялангуяа намттай зүйл, за чихэрлэг зүйл, одоо гликемик индекс буюу цуснах сахар хэмжээ их өндөрсөдөг зүйлийг их ойрхон иддэг хүмүүсийн хувьд сэтгэл санаа маш их донслоход докторгүй их амархан уур хуцаартай, ааштай энэ одоо их ойлгомжгүй одоо цаана төлөвтэй болсон байж идэг. За яг одоо бага насны хүмүүсийн хувьд бол анхаарал төвлөрөлт гэдэг зүйл бол одоо маш муудаад сургамдаа муудах гэдэг юм уу, хит их хөдөлгөөнчгийн одоо зүйл гэдэг юм энэ зүйл ажиглагддаг байх нь тогтвортой сууж чадгаа болдог гэдэг юм уу. За гуравт нь гэвэл